Монголын тусгаар тогтнолын төвчөө цовр. Монголын тусгаар тогтнолын төвчөө цовр. Түүхийг илдвээр өөрчлөн засварлах нь түүхэн сургамжаа олж харах боломжийг өгөөсг. Үйлдсэн алдаагаа дахин дахин давтах аюул бүй болгодог гэдэг. Учир иймээс энэхүү бүтээлдэхүүн эцэглээцийн алдаа оног бодит баримтаар харуулахыг чармайлаа. Миний Монголын бүх түүх эвлэн нэгдсэн цагтаа дэлхийг захирдаг. Эвдрэлцэн муудсан үедээ бусдын боол болдгийг эзээж мартахгүй байх ёстой. Өнөөгийн бидний жаргалан тамдрал бүтэн зууны туршид амаргүй олон хүнд сорилтуудыг даван туулж, эх орон чизэг дээдсийн урсах цус туслах хөлсөөр золио хийж, бидний итгэл үнэмшил нутаг дэвсгэр үнэт баялгаар төлөөс гарган байж, унах босох алдах онохын зааг дээр та бидний гар дээр ирсэн тусгаар тогтнолын гашуун боловч үнэн түүхийг өгүүлэхийг чармайлсан солилцуулж байна. Бидний өвдөдсөн гаргасан цуцлалтгүй хүчин чармайлт, амьд үлсэн зэрэг талхмуудын хажууд та бидний ажил үйлс өчүүхэн гэдгийг мэдрэн ойлгож, улс төрнийхөө төлөө улам ихийг бүтээх эрмэлзэл төрөх болтугай хэмээн үзгэн чилээ. Сонсгч таны мэрэгэн оюун мэд түгэ. Зохиогч Боржгон өвөгч Яндунгийн Отхон Баяр. Дугаар дэвтэр дэлхийн их хөлсгөлийн сүүдэр. Долдугаар хэсэг комитернаас зохион байгуулсан төрийн эргэлт. Нэмсэн 28 оны 9 дугаар сард Чехийн коммунист комитерны гадаад харилцааны тэргүүлэгч Эшмирал тэргүүлсэн мөнөөх Амгаев, Америкийн коммунист Макдоналд, комитерны дэргэдэх залуучуудын байгууллагын төлөөлөгч Вартаниан нарын бүрэлдэхүүнтэй комитерны төлөөлөгч Монгол Ардын намын ээлжит их хурлд орохоор Улаанбаатарт ирлээ. Төлөөлөгчд ирсэн даруйдаа Илчин Сад Оохтинтай уулзв. Оохтин: Замбаторч комментарийнд жаахан гомдолтой байна. Тэр бэр өөрийгөө интернационалист гэж үзэж, их хурлд тавих хилтгэлээ зүүн чиглэлтэй гэж тооцсож байна. Гэндинч үндэсний үзэлтэйгээс өөр зүйлгүй, цагаан цаас шүү дээ. Миний бодлоор Замбаторч чуулсан нарыг ашиглан зүүнний шин жигүүр байгуулах нь зөв болов уу? Тэгвэл Монголын удирдлагын нэгдсэн байр суурийг хаглах боломж байна гэж өгүүлэхэд амгаа юу? Нөхөр Оохтин, бид дахин шин жигүүр байгуулах боломжгүй. Одоо бодтоор байгаа байдлыг харгалцан, бар унтныг шахаж, зүүнтнийг засгийн эрхэнд гаргах хэрэгтэй гэж үзэж байна. Хэмээн зурж, Оохтин: Өнөөдөр би Дамдорчтой уулзлаа. Тэрээр их зөвхөрсөн байдалтай байна. Хаашаач явж байгаа мэдхэн боллоо. Намын гишүүдийн 80% бичиг үсэг мэдхгүй харанхуй байна. Сөр хүчин маань асуудлыг шийдэлцэхин оронд бүх асуудал дээр утга учиргүй зөрж байна. Байдал хүнд байгаа. Зарим нүхтэйг баривчлан нь дөрөвдийг салан тусгаарлах хөдөлгөөнөөс болсон шүү дээ гэж учирлаж байналаа гэж тайлбарлахад Ишмирал: Ямар ч хатугай айл айл талтай нь уулзъя. Гэхдээ Монголын удирдлагыг одоо зөвлөлт холбоод улсын бодлоготой нийцэх хүмүүсээр солихгүй бол алс дурандын байдал их хүндэрчвэг та ойлгож буй бизээ хэмээн харивлж. Комитерний төлөөлөгчид намын доторх хагарлыг илааршуулахын оронд зүүнтний улс төрийн байр суурийг боловсруулан өгч 29-өнөөр гарын үсэг зурвуулан их хурлд өргөн барьсан байна. Эхлээд бэлтгэл буудлагыг хангалттай зохион байв. Үйлдвэрчний эвлэлийн хурал, Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн төв хорооны хурал дээр зүүнтний байр суурийг олонхоор дэмжиж байгааг харууллаа. Дөрөвдийг салан тусгаарлах хэрэг толбогдсон нөхдийг ч суллуулсан зүүнтэн хүчирхэж байгааг илэрхийлсэн хэрэг болов. Дорн дэхний хөдөлмөрчдийн коммунист их сургууль төгсөгчдийг цуглуулан комитерны төлөөлөгчд уулзсан барууны аюулын талаар ухуулж нам төрийн удирдлагыг довтлох дайрагч отрядыг бэлдсэн байна. Комитерны төлөөлөгчд элдв учир, соднам, шижээ, дулма, банзарагч нарын дорн дэхний хөдөлмөрчдийн коммунист их сургуулийн оюутнуудыг оройволгон цуглуулж заавчилгаа өгч байжээ. Энэ үед асуудал хүндэрснийг ойлгосон Дамбаторч Амгаевтай уулзжээ. Дамбаторч:
Би намын даргын ажлаан өөхөд дург үзэх юм алга. Гагцгүй бадархан нарын нөхөд намын удирдлагыг авч явж чадах хэсгэд санаа зовниж байна. Тэдний боловсрал мэдлэг нэмгэн тул элдв асуудлыг мэдэхгүй шүү дээ. Химээхэд амгаа юу? Таны бодлоор жадамб хэрхэх бол? Химэн лавл дамбад орж. Жадамб хүн зөв боловч түүнийг дагалдан чойбалсан тэргүүтэй цэргийнхэн хүч төрөн орж ирэх болов уу? Цэргийнхэн хүчрхийллийн замыг эрхэмлэх болов уу химэн эмэн гэж хариулжээ. Байдал найдваргүй болсныг нэгэнт ойлгосон дамбад орж 10 дугаар сард хуралдсан бүгд хурал дээр буужиглав. Тэрээр баруун нугланд оролцсон хүлэн зөвшөөрч зүүнтний санал болгосон төслийг их хурлд оруулахыг дэмжив. Асуудал хичнээн хүнд байсныг дамдорж зөвлөлтийн элчин сайд Оогтиноос бидний буудчихгүй байгаа гэж асууснаас харагдана. Энэ бүхэн хэсэг хүмүүсийн хувийн зөрчил шиг уншигдаж байгаа боловч үнэн хэрэгтээ Монгол улсын цаашдын хөгжлийн замын тухай маргааны илрэл байсан билээ. Үндэсний эрх ашиг эрхэмлэлсэн зөвлөлт холбоот улсын тусламжтайгаар бий даасан бүгд найрамд хулсан хөгжүүлэх гэсэн Монголын шин залуус хэтнүүдийн байр суурь зөвлөлт холбоот улс комитетэрэг даган хөгжөхөөс өөр замгүй тул тэдний заасан замаар мухар сохроор дагалдах зүүнтнүүдийн байр суурьтай зөрчилдөж байсан хэрэг. Энэ маргааны эцсийн дүн нь Монгол орны хувь заяаг ямар замаар явахыг шийдэж байсныг 1928, 1932, 1937 оны хэрэг явдал харуулж байсан. 1928 оны 10 дугаар сард хуралдсан төвхөрөөний бүгд хурал, мөн сард хуралдсан намын 7 дугаар их хурал баруунтны шүүх хурал болж хувирв. Ишмирал бүгд хуралд үгхэлэхдээ баруунны аюулыг дарахгүй бол зөвлөлт холбоот улс комитетэрнээс холдох болно. Хүмүүсийг баривчилж айлган сүрдүүлж байна. Дөрөвдийг салгах гэсэн нь жижиг бөгөөд төдий ч чухал хэрэг биш. Дамбадарч комитетэрнийг эсэргүүцэж байна гэх зэргээр давшилсан нь удирдлага руугаа дайрах дохио болсон юм. Дамбадарч намын төвхөрөө баруунны аюулыг эсэргүүцэж ариутгахыг оролцоор ирсэн атал эрмэлзэх саналд үгүйсгсэн. Төвхөрөөний ерөнхий элтгэлийн төсөлд баруунны аюулыг эсэргүүцэх арга замыг тодорхойлсон. Вангунгуудын хөвгүүдийг сонгуульд оруулсан нь аргагүй байдлаас болсон. Төвнийг бадрах, дөрлөгж явах нарч батлалцсан. Нам зориудаар хэрэг ажлыг баруун тийш хандуулсан явдлыг тэмдэглэн хэлжээ. Мөн комитерний төлөөлөгч Райтер баруунны аюулын төвхөрөөний гадна байгаа гэж хэлж байсныг сануул. Бадрах комитернаас холдож хятадор хандах зүйл илэрч байгаа. Дамбадорч хятад их нэртэйгэн хятад шинд явдаг. Эхнэрээ удаадараа Бээжин явуулсан. Фенисиан болон Япон элчинтэй удаалга хийсэн. Хувьсгалын дайсан Цэрэн Донров дотоод Монголын алтан болон баргын мэрсэ нарыг дотончилсан. Ноёдламба сүм хийдийн хөрөнгийг хамгаалсан. Зөвлөлт холбоот улсын харьяат мэрэгчлэлт нарыг хөөж явуулахыг чухалчилсан. Сонгуулийн хэрэгт язгууртан тайч нарыг оролцуулсан гих мэтээр шүүмжлэн дайрсан байна. Зарим үед шүүмжлэл хэд хувийн чанартай зүйлс хутгалтан орж байсан тул дамбадорж гиндэн баг хурлын дарга байхдаа сохтуурын цахилгаан дэргээр хүн дайрч өгүүлсэн. Айлгарт орж 2 дугаар богд хэмээн сагсуурч өмнө хурлаа тайлан шалдалж бусдын эхнэр хүүхэнтэй зууралд нь самуурсан гих мэтээр BBC-г энэ мэд зүйлээр холбогдуулан ярилцах аваас цаашид нилээд зүйл гарч болно гэж сануулжээ. Оройволгон хуралддаг байсан комитерний төлөөлөгчд гиндэн бадрахнараас бодлого үндсэнд нь өөрчилж жижиг асуудлаар хөөцөлдөх бус төвлөрсөн зохилт өхийг шаардв. Дамбадорж оргон зайлах гэж байна гэсэн цуу яриа дэгдсэнийг далимдуулан комитерний төлөөлөгчд сэргийн анги хотын намын гишүүдийн хуралд оролцож нягтлах нэрийн дор дамбадоржийн эсрэг уур амьсгалыг нэвэргэх ажил хийсэн юм. Дамбадоржийн эсрэг уур амьсгал ширүүсч түүнийг шүүмжлэх нь хүчтэй болж ирсэнд сөрөн зогсоход бэрхшээлтэй болж эхлэв. Аргаварсан дамдорж намд баруунны аюул байгыг хүлээн зөвшөөрөхөд хүрчээ. Төвхөрөөний тэргүүлэгч гишүүн дэндэв. Төвхөрөөний дотор баруун зүүнний аюул байна гэж би хувьдаа баримттай мэдсэн зүйлгүй. Финюсианы би анх орж ирэхдээ зохих газрын зөвшөөрөлтөй байсан төвхөрөөнд түүнийг тулган хэлэлцэх явдалгүй химээж. Амар энэхүү зөрөлдөөнийг анхнаас үндсэн хэрэгт зөрөлдсөн зүйлгүй. Гагцгүй хэргийн явуулахад зөрөлдсөн гэж үзнэ. Чой болсон зөвлөлт холбоот улсаас холдно гэсэн замаар явах хүн олдохгүй буй за.
Комментар нь ба холбоот улсаас холдож, хятадыг түшигсэн зориг буй мэд худалдцсан үгийг үнцээр нь тасал болцох. Гэлгсэнг, гэнтэм, бадрахнаар эрх тушаал тэмцэж, үүмэлж яваа хэрэг буюу гэж сонссон гэх мэт шүүмжлэл хэлж байсан боловч, урлын ерөнхий уур амьсгалд төдийлөн нөлөөлж чадсангүй ажээ. Уг хэлсэн хүмүүсийн ихэнх нь комментарийн бодлого үзэл суртлыг дэмжих, хөдөөнийхэн буюу зүүнтнийг дэмжих уур амьсгалтай болж өнгөрөв. Элчин сайд Оохтын төвдөө мэдээлэхдээ их хурлын төлөөлөгчдийн санал шүүмжлэлд зөвлөлт холбоот улс комментарийнтэй найрамдалт харилцаа тогтоох хэлхээ холбоогоо баттгах санал тавьж үл эс тооцвол ирээдүйн ажлын талаар ажил хэргийн чанартай санал бага байна гэжээ. Их хурлын өмнө улсын бүгд хурлаар дамдорж голлон шүүмжилсэн бол их хурл дээр төв хорооны тэргүүлэгчдийг шүүмжлэх аян өрнжээ. Лаган, амар бол хизээнээс харгас этгээдийг хамгаалах бодлоготой. Шижээ, Жамсрааны болбоос буддын суртлыг Марксийн сурталтай адил химээж байгаа нь хувьсгалыг тэрсэлсэн бодлого. Сүм, Жадамбийн үзэл Америкийн зорилго ухаан нийцсэн. Гэндэн бадрахнаар Жамсрааныг туснамаас хөөн зайлвал бас зохин гих метр довтлон шүүмжилсэн байна. Комментарийн төлөөлөгч төвдөө Жамсрааны бол хичээнгүү сайд цэрин дөржийн барометр гэж бичиж байжээ. Монголын удирдагчид комментар нь зөвлөлт холбоот улсаас холдох гэсэн хятад Японтой ойртох гэсэн санаагаар нотлохдоо комментарийн удаа дараагийн удирдлага шийдвэрийг эсэргүүцсэн комментарийн төлөөлөгчийг хөн явуулсан зөвлөлтийн мэрэгжилтэнгүүдийг ад үзсэн зөвлөлт холбоот улс бол улаан империализм гэсэн яриа тараасан. Жамсрааны номондоо таган туваг зөвлөлт холбоот улсын колон болгожээ гэж бичсэн. Японы элчингийн будаалганд орсон, Японы консулыг өрх гэсэн, Герман Францад сурагчид явуулсан гихмитийн зүйлсийг жишээ болгожээ. Өөрсдийнх нь завраар харилцаж байсан Фенюсиантай тогтоосон холбоог Монголын удирдлага хятадд дотносон ялгуулгын хувиргав. Мөн хуучныг баримталж хувьсгалын намын хэргийг хөдөө нийтэд явуулахгүй байсан гэсэн зэмлэлийг тулгахдаа орон нутгийн намын өрүүдийн идэвхийг сэргээх талаар хийгдсэн ажил огт үгүй, харин түүнд бүх талаар сөрөг ажиллажээ гэсэн дүгнэлт хийсэн байна. Гэтэл төв хорооны бараг бүх бүгд хурлаар орон нутгийн намын байгууллагыг идэвхжүүлэх ажлыг хэлэлцэж шийдвэр гаргадаг байсныг тас үгүйсгэжээ. Улс орны хөрөнгөтэй замаар хөгжүүлэхийг эрмэлцсэн гэсэн дүгнэлтч бас худал байна. Өрдөх Вангун лам нарын эзэрхэг эрхийг бүрэн хязгаарлаагүйгээс тэдний зүгээс хувийн хөрөнгийг хөгжүүлэх суурь бэхжиж хөрөнгөтний замд хандах болсон гэж дүгнэсэн нь аж ахуйн хэрэгт ангиж байр суурьнаас хандаагүй хэмээн ял тулгах үндэс болж. Намын их хурлаас одоо тус нам нийгэм журмын байдалд хүрэхийг явуулан буй тул намын нийт суртлын хэргийг явуулахад Маркс, Ленний сургаалыг мөрдлөг болгон явуулахыг гол зорилго болгов зохино. Комментарийн халуун удирдлагад зөвлөх эрхийг батлан хадгалж алстаа жинхэнэ гишүүнд багтаж орохыг зорилго болгов зохино гэж заав. Монголд үнэн хэрэгтэй төрийн эргэлт хийж, улс орны удирдлагыг дур зоргоор нь солих ажил зохион байгуулсан комментарийн төлөөлөгчд цаашдын удирдлагад ч хин хин байх асуудлыг зохицуулсан. Тэд Москвад явуулсан цахилгаан утсанда дамбадорж жадам нарыг удирдлагаас зайлуулж Москва явуулах, харин амрыг ерөнхий сайдаар хэвээр үлдээж өнгөлсөн далдлалт хийх санал тавьжээ. Монгол ардын үсгэл дамын наримчгийн даргаар гэндэм, бадрах, элдв учир нарыг тэргүүлэгчдэд дамдин сүрэн амар чой болсон жигжид жав шижээ нарыг, хэн байцаах төв комиссийн даргаар лааганыг, цэргийн зөвлөлийн даргаар шархуу, дотоодыг хамгаалах газрын даргаар шижээг, Москвад суух элчин сайдаар лослыг, элчин сайдын ямны зөвлөхөөр дамбадоржиг, худалдааны зөвлөхөөр жадамбийг тус тус сонгох томилох санал комментарийн төлөөлөгчд гаргасан байна. Ишмиран, амгаа юм нар ерөнхий сайд амартай уурзаж, нөхөр амар, Монголыг империализмын халдлагаас хамгаалах үнэн шударга хувьсгалт замаар замнаж буй үндэсний үзэлтэн хэрэгтэй байна. Бид таныг тийм хүн гэж үзэж байна. Танд улс төрийн зарим алдаа холбогдно. Эхний алдааг автономитын үед хийсэн. Мөн баруунтны Япон хятадтай ойртох гэсэн алдааны хариуцлагыг та хуваалцах ёстой. Гэхдээ бид таны ажлын туршлагыг харгалзан нам засгийн удирдлагад ажиллах ёстой хүн гэж үзэж байна. Гэхэд амар бодлогширн суусна толгоогоо нэгэлээ.
Би Монгол үндэсний тусгаар тогтносон улс байх ёстой ойлгосон бодолтой хүн. Зөвлөлт холбоот улс комитетнаас хол бид оршин тогтнож чадахгүй гэж боддог. Гэхдээ би сүсгтэй хүн. Хэдийгээр бусдад үүнийг нь тулгах гэж оролддоггүй боловч сүсэг бишрэл дотор минь байж л байдаг. Нөгөө тэгүр би тайж гаралтай хүн. Нам хэрвээ тайж гаралтай хүмүүсийг халах гэвэл хална л биз. Би төрийн шугамараа л ажиллая гэж бодож байгаа. Надад өөр эрхлэх ажил мэдэх чадах зүйлгүй. Намайг төв хоронд оруулах хэрэггүй биз дээ. Зөвлөхөр үлдээс нь дээр биз. Химээж. Ишмира. Бид таныг төв хорооны тэргүүлэгчдэд үлдэж засгийн газрыг удирдах хэрэгтэй гэж үзэж байгаа юм. Гэхэд амар дахин дург үзэж. Гуучин хүнийг толгойд үлдээвэл доод байгууллагуудад муу үлгэр болно. Би зөвлөхөр л үлдэхэд болно. Гэв. Амгай. Тэргүүлэгчдэд нөхөр амар чойлсон нарыг заавал байлгах шаардлагатай гэж үзэж байгаа юм. Ажлын залгамж чанартач нам засгийн өмнө тулгарч буй зорилтуудыг биелүүлэхэд ч хэрэг болно гэж бид үзэж байгаа юм. Гэхэд амар толгоос ихсэрч. Би ажлаас зайлс хийх гэсэнгүй. Гэхдээ их хурлын уур амьсгал олон түмний санаа бодлыг харъя. Би өөрийн чиг шугамаа зөв гэж үздэг. Надад хэр чиний нэгэн таарсан ажил өгнө үү гэж. Тусгаар улсын ерөнхий сайд комитетны төлөөлөгчдөөс ажил гуйхад хүрсэн энэ гутамшигт тохиолдол Монголын төрийн удирдлагыг тэр цагт үнэн хэрэгтээ комитет нь бүрэн атгсан байсныг элтгэн харуулж байна. Их хурлын дараа улсын намын төв хорооны бүгд хурлаар Гэндэн Бадрах элдв учир нарыг намын наримчгийн даргаар, намын хянам байцаах төв комиссийн даргаар лагныг сонгож намын удирдлага зүүнтний гарт бүрэн шилжив. Их хурлын дараа хуралдсан улсын 5 дугаар их хурлаас чойлсон улсын баг хурлын даргад амрыг ерөнхий сайдд сонгож томилсон. Комитетны сохон байгуулсан энэхүү төрийн эргэлт нь Монголын удирдлагад байсан үндэсний ардчилсан үзэлтэй хэсгийг зайлуулж Монгол орны хэд зүүний хувьсгалт зам руу түлхэн оруулсан. Хэд зүүний туйлш руу бодлого улс орныг удалгүй хямралд түлхэн оруулсан билээ.